Би баялагын засгийн тогтолцоотой холбоотой ихтгэл үйлдсэн байгаа. Тэгэхээр сая миний өмнө ярьсан үндэсний хөгжлийн газрын ихтгэлээр бас манай салбарын өөрсдөө үндэсний хөгжлийн газартай хамтраад хийсэн хилцүүлэг дээр тэр 40-50 асуудлуудыг эргүүлж гаргаж байсан. Энэ дотор засгийн асуудал миний анзаарснаар бол хамгийн том байсаар эзэлсэн ингэж харагдлаа. Үнэхээр бол одоо сүүлийн үед бидний үзэж байгаагаар бол энэ байгалийн баялагын засаглал, байгалийн баялагын бүтээх тогтолцоо гэдэг зүйлийг зохицоор нэхгүй бол ер нь асуудалтай юм байна гэдгийг ер нь одоо манай улсын хувьд бол ер нь ойлгож энэ дээр бол одоо консенсус бий болох шатндаа бид явж яах гэж би гэж ойлгож байгаа. Зөв одоо ингээл ялангуяа манай уулуурхай салбар дээр энэ хууль тогтоомжийн тогтолцоог байнга өөрчлөгдөж байдаг гэдэг энэ яриа бол байнга яригддаг. Тэгээ энэ дээр сүүлдээ бид нөр энийг байнга энэ үгийг хэлсээр хагаад тийм нэг хідэн улс төрчнөөс өөрчлөлт гэсэн маягийн хэлчихэд тэгээ нэг энэ хууль тогтоомж тогтоогүй байгаадаа нэг тийм хин нэгэн буруутныг олцоод тэгээд сэтгэл амар нөгөө хэдийгээ молчаад явж идэг ийм л байдал биднээс үзүүлж явуулчихлаа. Монголын хууль 3 хоног гэдэг нэг үг цааталтны юмны маань арчлал сайхан ингээд бүр батжуулаа байж идэг. За тэгээд тоо баримт руу харах юм бол яг энэ тоо миний дараагийн ихтгэлээр бас давхар гарч ирнэ. Сүүлийн 10 жилд ашиг бүртгэлийн хуулинд орсон өөрчлөлтийг зүйл залтуудаар нөгөөд хүмүүс тоолсон чинь 254. Энийг одоо бүх найруулчлаад ингээд үзэх юм бол бараг 2-7 хоног дотор нэг заалт нь өөрчлөгдөжсэн хууль юм шиг нэг харагдах гэдэг байхгүй. Энэний цаана яг үнэндээ юу болоод байгаа юм бэ гэдгийг би бас жоохон ингээд бодсон. Тэгэхээр ганц л хариулт байна. Бид бол одоо арчлсан засгийн улс бидний сонголтоор гарч ирж байгаа улс төрчид хуулинд өөрчлөлт хийж идэг. Улс төрчид бол ямар нэгэн нийгмийн бүлгийн дуу хоолой тэдэнд хүрээд тэгээд тэр нь нэлээд ингээд заурыг илэрхийлээд нэлээд хүчтэй явхад бол ихэнхдээ энд өөрчлөлт хийж байгаа. Тэгэхээр яагаад манай энэ салбарын хууль тогтоомжууд байнга өөрчлөгдөд яваад байсан бэ гэвэл энэ салбар өөрөө их олон болон зарчтай олон тоглогчтой. Засаг, бизнесийн компаниуд, ард иргэд, судлаачид, за одоо олон улсын хөрөнгө оруулагчид ч гэх юм. Маш олон оролцогч нар байгаа. Яг цаг хугацааны нэг акшн дээр бүгд сэтгэл хангалуун байх моментыг бид нар эзэж олж чадж байгаа учраас аль нэгэн дандаа ямар нэгэн байдлаар сэтгэл дундуур байсан учраас тийм өөрчлөлтүүд хийгдэж яваад байсан юм шиг дүр зураг харагдаж байгаа. Нөгөө талдаар бид нар ерөөсөө тэгвэл бид нар энэ хуулиудаа зарцаач ерөөсөө өөрчлөлтгүй тэгвэл доктортой бай гэхээр болохгүй л байгаа. Яаж яг л хаана газар асуудал гарч ирээд тэгэхээр энэний цааталт юу вэ гэдэг асуудал дээр ярих хэрэгтэй болж байна. Олон улсад бас сүүлийн үед энэ байгалийн баялагын засаглал гэдгийг нэлээд их ярьсан. Би ч бас одоо модноос авчихсан тулд очиж тэр баялагын засаглал гэж юу яриад байгааг нэлээд нэр хүчтэй газрууд очиж лекц юм хамгийн сонссон. Зүгээр яг энэ харагдаж байгаа энэ график та бүхэнд тарааж өгсөн энэ урд байгалийн баялагын хаалтын тунхаглал гэсэн ийм жижиг улаан ном дотор эхний 2 дахь хуудсан дээр монголоор орчуулснаар байж байгаа. Баялагын засаглалын үрэлэн гэдэг учраас. Тэгэхээр энэ ер нь байгалийн баялагтай улс тэрийг ашиглаад хөгжих явцад тэрэнд оролцож байгаа бүх талууд сэтгэл хангалуун үлдэж болох тогтолцоо юу байх вэ гэдгийг энэ нэг 12 зүйлээр зураглаж гаргасан. Зүгээр энийг 12 хүнгийн нарийнчилж ярьж энд одоо хичээл зарах маягаар ярих нь бол миний өндөр зорилго биш. Зүгээр монголчуудын хувьд хийгээгүй ажил бол энэ 12 зүйл ганцхан уулуурхай хүн төлөвлөрийн яамны дор байгаа ийм 12 зүйл биш болчиход байгаа байхгүй. Энэ 12 зүйлийг задлаад харах юм бол зарим нь сангийн яамны, зарим нь байгаль орчны яамны, зарим нь зам тээврийн яамны, зарим нь уулуурхай яамны, зарим нь нийгмийн хамгааллын яамны хүрээний асуудал. Эдгээр яамнууд дор бүрнээ өөр өөрийн ажлыг хийгээд өөр өөрийн бодлогыг хийгээд явж байгаа. Гэхдээ сүүлийн үед олон бол тодорхой болж байгаа нэг зүйл бол эдгээр асуудлуудыг ялангуяа энэ уулуурхай тулгуурлаж эдийн засгаас хохируулж хөгжүүлэх гэж байгаа улсын хувьд энэ уулуурхай салбар нь байгалийн баялагыг ашиглах явдал нь энэ үндэстний хувьд маш чухал тавигдсан бол тэрнтэй холбоотой асуудлууд дээр энэ 12 асуудал мартгүй 14 болж болох юм тийм. Энэ асуудлууд дээр бид төрийн бүх байгууллагууд нэгдэж харж, нэгдэж ярьж, нэгдэж хуулиа гаргаж чадж байгаа үгүй л гэх асуудал юм. Чадахгүй байгаа учраас тал талаас ороод
байн өөрчлөлтүүдийг хийх гэж оролддог. Энэ нь тухайн үеийнхэн проблемыг шийдээд явдаг учраас улс байн хөгжиж байгаа учраас дараагийн проблемууд бидэнд гараад ирэхэд бид нар дахиад нэг юм өөрчлөлт явуулдаг. Энэ зовлон бидний зовлон болчиход байгаа маань л ингэж харагдаж байна. Ялангуяа энд одоо тэр эхлээд одоо баялагийг талаарх мэдээллийг цуглуулж олж авах цогц үйл ажиллагаа. Энийг бол бид нар геологи агуулгын ажил гэж хэлдэг. Энээс эхлээд аль нэг орд дээр бүтээн байгуулалт хийх гэж байгаа дотоодын ч бай гадаадын ч бай этгээдтэй харилцан ашигтай гэрээ хэлцээр хийж авах. Энийг нэлээд хариуцлагатайгаар ажиллуулах, ажиллаж байгаа явцад нь орлогоо сайн төлөвлөж авах. За тэгээд цуглуулж авсан орлогоо төсвөөрөө дамжуулаад ухаалгаар зарах чадвал баялагын сангийн менежмент хийгддэг. Энэ олон асуудлууд бол энэ асуудлуудыг янз янзаар харах боломж аль хоёр яамны ч юм уу аль хоёр агентлагийг эсвэл нэг хоёр яамныг салбарын төрийн бас байгууллага нийлж байгаа ч юм хийхээр асуудлууд харагдаад байна. Тэгэхээр энийг бол бид нар ингэж харах цаг болжээ гэдгийг өнөөдөр бид нэгдүгээр хэлхийг хүсэж энэ танилцуулгыг хамгийн ихэнд хийж байна. Монголын хууль 3 хоног гэдгийг Монгол хүн 3 хоногчод хуулиасаа өөрчлөлттэй байгаа мó гэдгийг ингээд судлаад үзэхээр ялангуяа хөгжсөн улсууд бол ямар нэгэн бодлогыг бүр нэг сайхан нутагшуулж авахын тулд хийдэг англи хэлээр бол энэ 3P 4 step гэж байна. 3P policy, process, people. 4 step нь эхлээд нэг хийх гэж байгаа юм дээр бүгд ойлголцлоо нэгтгэхэд авдаг. Тэрэнд хүрэхийн тулд бид нар одоогийн байгаагаараа хийх гэхэд бид нарт ур чадвар дутаад байвал тэрийг хөгжүүлдэг. Дараа нь тэрийг ажилдаа нэвтрүүлээд хэрэглээ болгодог. Тэгээд энэ дээр бодлогож хартсан энийг хийдэг байгууллага ч байж байгаа. Энийг хийх гэж хүмүүс нь тэр төвшөнтэй ажилтдаг болчоод явах юм бол эсрэг хугацааны дараа харах юм бол үнэхээр энэ хийдэг ажлууд нь бүр өдөр тутмын хийдэг эрдээ ажил болоод нийгмийн шин хэм хэмжээ болоо явдаг. Энэ тогтолцоо манайд бас дутаад. Өнөөдөр манай салбарт уул уурхайн салбарт төрөөс баримтлах бодлого гэдэг бид нар нэлээд айтайх юм сайн хэлцэж байгаа тэгээд авсан боловч маш олон сэтгэл дундуур байна. Тэр бодлого чинь тунхаг болчихлоо. Яг тэр бодлогын дагуу хийхгүй шүү дээ та нар. Зүр чигээд шүү дээ гэдэг байхгүй. Тэгэхээр бид нар тэр бодлогыг бүр нэг захын уурхайч хүртэл тэрний төлөө ажиллаад явж байгаа хэмжээнд хүргэхийн тулд бид нар бол яг энэ матрицаар гарч байгаа маягаар хийх ёстой гэж ингэж бодож байна. Ялангуяа энэ сейсмийн төсөл бол манай баялагын засаглалын хүрээнд ажиллаж байгаа бүх яамны түвшинд манай салбарт энийг хийх гэж маш их хүчин чармайлт гаргаж, маш их сургалт хийж энэний талаар яаж тайлбарлаж ажиллаж байгаа гэдгийг бас хэлмээр. Одоо энэ жишээлгээд Канада улсын яг уул уурхайн салбар нь бүтнээр харагдаж байна. Бид бол уул уурхайн салбар гэхээр хэдэн компани уул уурхай яамаараа бодоод байдаг. Гэтэл энд бол засгийн газар нь, орон нутг нь, хөрөнгийн мэргэжин, мэргэжлийн холбоод институтууд нь, олон нийт нь ямар өөртөө оролцдог юм бэ? Яаж ойлголцоо нэгтгэдэг юм бэ? Мөн салбар нь өөрөө өөрийгөө хайгуулаас эхлээд олборлолт, хаалт нөхөн сэргээлт хүртэх бүх юмаа яаж хариуцлагатайгаар, судалгаатайгаар явуулдаг юм бэ гэдэг энэ хөгжлийн модель байгаа байхгүй. Энийг хамгийн харамсалтай нь яг Монголд бид нар яг ингэж ажиллаж байгаа ингээ харахаар бидний зарим хэсэг нь сох дуртана. Ялангуяа тэр мэргэжлийн одоо манайх бол яг энэ мэргэжлийн холбоод институтуудыг байгуулад эдгээр маань уучраа олох нэг гарааныхаа төвшөнд явж байгаа. Гэхдээ энэ дээр бол тэр өөрийн зохицуулалттай байгууллагууд эдгээр нь өөрөө түрүүн задан шатас сайдаа хэлдэг төр хувийн хэмшил ачаагаа хувааж өрөөд явдаг хэмжээнд хүч чадварчж ажиллах тал дээр бол бид нар хийх ажил маш их байгаа. Хөрөнгөний биржийн хэмшил хийх ажил маш их байгаа. Эдгээр дээр бол бас тусдаа бид нар өнөөдөр илтгэхийг бэлдсэн байгаа. Энийг бид нар ярина. Ерөнхийдөө маш товчхонтой энэ бол саяны түрүүний харуулсан Канадын модельийг бид нар ийм Монголын модель болгож буулгаж авах хэрэгтэй. Бидний хэлцүүлгийн нэг зүйл бол яг ингээд бид нар хийх бид нар таана юу дутуу байна уу? Таана бид нар юугаа сайжруулах вэ? Яаж уул уурхайн салбар дээр улсаараа нэг амттай болох вэ гэдгийг бид нар хийх хэрэгтэй. За энэ бол миний хэлэх гэсэн санаа. Ингээд анхаарал тавьсан та бүхэнд